Нийт эзэмшлийн гудамж талбайд зөвшөөрөлгүй барьж байгуулсан гараж хашааг албад нь урааж эхэллээ. За олон тоогоор гараж барьсан газруудын нэг бол Сонгон Архын дүрэг 1-р хороллын арын хэсэг. За 3-аас 5 км орчим үргэлжлэх төрөл бүрийн гаражуудыг эрчимтэй буулган зөөвөрлөж, за талбайг нь улс буцаа авч байна. За чөлөөлөгдсөн талбайд ногоон байгууламж бий болохоос гадна хүүхэд хөгжтийн амарч зугаалах хэсэг болгохоор төлөвлөжээ. 20 гаруй жилийн өмнөөс 1-р хороллын арын хэсэгт гараж барих болсон. Энэ хэсэгт өдгөө 1500 гараж бий болоод байгаа юм. За нийслэлийн өнгө төрхийг бараан тулан байршуулсан эдгээр гаражийг өнөөдрөөс эхлэн зэгцэлж байна. Сөнгөн Архын дүүргийн 12, 13, 14, 15, 16-р хорооны нутаг дэвсгэрт хамаарагдах эдгээр гараж нь нийтийн эзэмшлийн газарт зөвшөөрлөгөө баригдсан учраас энх үдцэг даргын захирамжаар газрыг нь чөлөөлж байна. Эхний ээлжинд 15, 16-р хорооны нутаг дэвсгэрдэх зөвшөөрлөгөө 443 ширхэг гараж контейнерыг чөлөөлөхөөр төлүүлчээ. 443 гаражыг буулгасаар 2.5 га газар чөлөөлөгдлээ. За энэ дээрээ бол одоо бидгүй бүтээн байгуулалт ажлыг хэр төлүүлсэн. За энэ жилийн нэг онцлог нь бол иргэдтэйгээ бид нар одоос маш олон удаа уулзсан байгаа. Зөвшөлтөл төрсэн. За игэн бүсдээр одоо гараж буулгаж байгаа хэсэгтэр 22 аж ахуй нэгж байгуулга маань одоо бас үйл ажиллагаа явуулдаг. Авц засвар, дугуйцсвар байгаа. За эдгээр маань бас хүсэлт тавьсан. Тэгээд бас харилцан одоо ажлын хэсэг гаргаж маш олон удаагийн уулзалт хийчихэж ингээд өнөөдөр бас үр дүнд хүрэлээ. Энэ жилийн ажлыг бол иргэд маань маш одоо олноороо дэмжиж, өмнөх жилиг бодвол хамаагүй ойлголт их өндөртэй болсон байна. Тэгээд энэ ажил маань ингээд эрт эхэлж байгаа нэгдүгээрт одоо бас иргэдтэй талархаж байна. За энэ жил Сөнгөн Архын дүүргийн 1-р хорол орчмын 60 байршил 1559 ширхэг тоосхон болон бетон, контейнер, төмөр зөөврийн чингэлгийг буулгаж газар чөлөөлөхөөр төлөвлөд байна. Энэ газрыг чөлөөлснөөр 9.5 га газрыг нийтийн эзэмшил шилжүүлэн иргэдэд ээлтэй эрүүл аюулгүй орчныг бүрдүүлэх юм. За дүүргийн иргэдээс ирүүлсэн санал хүсэлтийн дагуу энэ хэсэгт иргэдийн амарч зугаалах талбай, ногоон байгууламж, автомашины зогсоолын хамт баригдах юм. Монгол Улсын Ерөнхий прокурорын гэрээс 2 сая доллар олдож авилгатай тэмцэх газар шалгаж эхэлсэн гэх мэдээлэл сошиал орчинд зацагдсан.